Сайн байна танд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Ука Төмөр гэдэг хүүсхийн хөр блогийг үндэслэгч амжилтын тарин номын зохиогч байна. Юуны түрүүнд танд шинэ жилийн мэнд хүргэе. Та энэ жил ихийг хийж бүтээх том зорилготой байгаа гэдэгт би итгэлтэй байна. Тийм учраас би танаас нэг асуулт асуух хүсэлтэй байна. Та тэр зорилготой хүрэхийн тулд, амжилтанд хүрэхийн тулд өнөөдөр өөрийгөө амжилтанд хүргэх ямар дадал зуршлыг өөртөө суулгаж байна вэ? Яагаад би энэ асуултыг асуух болсон бэ гэвэл дадал зуршил хоёр янз байна. Сүрэг дадал зуршил гэж байна, эерэг дадал зуршил гэж байна. Хүн нэг үйлдэлийг сонгоод түүнийг дахин хийгээд байх юм бол тэр үйлдэл аяанда бидний өөрийн эрэхгүй хийдэг, автоматар хийгдэг тийм үйлдэл болж хувирдаг. Хэрвээ бид эерэг өөрийгөө амжилтанд хүргэх тийм үйлдэлийг сонгоод түүнийг дахин хийгээд байх юм бол амжилтанд хүрэх дадал зуршилтай болно. Хэрвээ залхуурах тийм үйлдэлийг сонгоод түүнийг дахин хийгээд байх юм бол бид залхуурах зуршилтай болно. Тиймээс амжилтанд хүрэхийн тулд хамгийн түрүүнд хийх хэрэгтэй зүйл юу вэ гэвэл өөрийгөө амжилтанд хүргэх дадал зуршилтай болгох хэрэгтэй. Ингээд нэгэн амжилтанд хүргэх тийм дадал зуршилтай болчихсон тохиолдолд тэр дадал зуршил биднийг амжилтанд хүргэнэ. Бид эхлээд дадал зуршлыг өөртөө суулгадаг. Ингээд суучихсан дадал зуршил эргээд бидний амжилтанд нөлөөлдөг. Тиймээс би танаас дахиад асуух хүсэлтэй байна. Та өнөөдөр өөрийгөө амжилтанд хүргэх ямар дадал зуршлыг өөртөө суулгаж байна вэ гэдгийг би танаас өөрөөс чинь сонсох хүсэлтэй байгаа тул та доор сэтгэгдлээ бичээрэй. Энэ тухай заавал бичиж үлдээгээрэй. Хүс, хий, хүр. Зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ.